За сайн байна. Та бүхэн энэ өдрийн амгалан айлтгая. Ингээд Сондролын Англи төв Icon цагийнхантай хамтран зохион байгуулж байгаа ээлжид англи хэлний онлайн цуврал хичээлийн 13 дугаар хичээл инхүү эхэлж байна. 12 дугаар хичээл дээр хичээл хэсгээр бид нар жирийн одоо цаг буюу present simple tense руу орсон байгаа. Өнөөдөр жирийн одоо цагийн үргэлжлэл хичээл болох жирийн одоо цагийн өгүүлбэрт өгсөн байрлал дээр бүдрэ голлож ажиллах болно. За ингэж хичээлд орцгоё. Англи хэл нь 5 хэлбэр байдаг. 5 хэлбэр байдаг. Тэр 5 хэлбэрт байгаа өгүүлбэр дэх үгсүүд маань яаж өгүүлбэр дотор байгаа үгнүүд яаж байрлаж байгаа юм бэ гэдгийг өнөөдөр бүдрэ үзэж байна. За батлах хэлбэр. Passive form. За passive form буюу батлах хэлбэр дээр байгаа өгүүлбэр байгаа үгнүүд нь яаж ойрлох вэ гэдгийг өгүүлбэрт өгсөн байрлалын томьёогоор бүгдээрээ илэрхийлэх гэж байна. За эхлээд мэдээж үйл хийцээ орно. Батлах хэлбэр дээр үйл хийсний араас үйл үг орно. Verb. За тэрний дараа тусгатхан орж болно. Мөн байц орж болно. За жишээ өгүүлбэр дээр бүгд үзье. Бид нар ном бичдэг гэжлээ. Бид нар ном бичдэг. We энэ тохиолдолд we гэдэг нь үйл хийсэн буюу subject нь байна. За дараа нь үйл үг орно. За бичгдэг үйл үг маань write. За ингээд бид нар бичдэг гэсэн үг гарчиж байгаа. За ном гэдэг маань энэ тохиолдолд object буюу төсөвтгөн болчихж байгаа. We write a book. Бид нар ном бичдэг. За ийм үг байна. За тэгвэл Хиши этийн араас орсон үйл үг нь S авнаа батлах хэлбэр дээр үтсэн байгаа. За тэгвэл тэрэн дээр нэг чаавь. Тэр хэрэгтэй машин барьдаг гэжлээ. Тэр хэрэгтэй машин барьдаг. За тэгвэл he тэн тэр хэрэгтэй. За he машин барих гэдэг үг маань drive гэсэн үг байна. Та ч жирийн одоо цагийн батлах хэлбэр дээр байгаа өгүүлбэр өгүүлэгдэх нь 3 дуурын ганц авах юм бол хойноосоо S авнаа гэсэн дүрмийг өмнөх хичээлээр үтсэн. Тэгвэл he drives a car. Тэр машин барьдаг. Хий учраас үйл үг нь хойно S авч байгаа. За ингээд батлах хэлбэр дээр бүгдээ 2 жишээ авчлаа. За дараагийн хэлбэр буюу үгүйсгэх хэлбэр. Үгүйсгэх хэлбэр гэдгийг англиар negative form гэж хэлдэг. Negative form. Negative form гэдэг нь үгүйсгэх хэлбэр. За одоо үгүйсгэх хэлбэрийг томьёогоор бүгдээ илэрхийлье. За эхлээд subject буюу үйл хийсэн орно. Subject-ийн араас туслах үйл үг орно. Туслах үйл үг маань жирийн одоо туслах үйл үг нь do, does гэсэн туслах үйл үг байдаг. За тэгээд do, does-ын араас not гэсэн үгүйсгэх үг орж жирийн одоо цагийг үгүйсгдэг байна. За тэрний дараа үйл үг тэгээд тусагдхан тэгээд байц. Өөрөлдөл subject, auxiliary verb, not, verb, object, adverbial modifier. Adverbial modifier. За тэд нар хөл бөмбөг тоглодоггүй гэсэн үг харъя. Тэд нар хөл бөмбөг тоглодоггүй. Тэд нар гэдгийг they. За they гэдэг үлийн эсний араас өөрөлдөл үйл хийсэн маань энэ тохиолдолд day болж байгаа. За үйл хийснээраас нөгөө do not орж байна. Do not-ыг товчлоод they don't. За тэгээд үйл үг нөгөө тоглох гэсэн үг нь орж байгаа. They don't play. Тэд нар тоглодоггүй. They don't play. За ингээд үндсэн өгүүлбэр гараад ирж байгаа. Тэд нар тоглодоггүй. За юуг тоглодоггүй? Хөл бөмбөг тоглодоггүй. Football. They don't play football. Тэд нар хөл бөмбөг тоглодоггүй. За тэгвэл энэ I, you, we, they араас don't гэсэн юм туслах үйл үг ороод араас нь үйл үг орж жирийн одоо цагийн үгүйсгэх хэлбэр үүсдэг байна. За
За тэгвэл одоо he she it буюу 3 дуурын ганц сан дээр жишээ авъя. Тэр эмэгтэй үүнийг цэвэрлэдэггүй гэж лээ. Тэр эмэгтэй үүнийг цэвэрлэдэггүй. За тэр эмэгтэй гэдгийг англиар she гэж хэлнэ. She. За одоо тоглодоггүй гэдэг тэр нөгөө туслах үйлэг маань үйлээс нараас auxiliary verb not орно. Do das хоёрын аль нэг сонгох хэрэгтэй болно. 3 дугаар биеийн ганц тавч байгаа учраас das нь сонгогдож байгаа. She does not. Das not-ыг товчлоод das нь болж байгаа. She doesn't. She doesn't. За цэвэрлэдэггүй гэж хэлвэл цэвэрлэх гэдэг үйлэг маань clean. She doesn't clean. Тэр эмэгтэй цэвэрлэдэггүй. За тэгвэл энэ тусагдхан орж байна. Юуг цэвэрлэдэггүй? Үүнийг цэвэрлэдэггүй. She doesn't clean it. За юм бол радж байгаа. За энэ дээр харъя. Энд ягаад don't байгаа юм бэ гэхээр they гэсэн үйл эзэн маань эзэнтэй холбоотой. I, you, we, they гэсэн үйл эзнээс don't гэсэн туслах үйлэг орж жирийн одоо цаг үүсгэгддэг. Энэ ягаад даасанд байгаа юм бэ гэвэл he, she, it буюу 3 дугаар биеийн ганц тооны араас даасанд гэсэн туслах үйлэг орно. За даасантай араас орсон үйлэг бол s авахгүй. Ямар тохиолдолд s авдаг вэ гэхээр жирийн одоо цагийн батлах хэлбэрт байгаа өгүүлбэрийн өгүүлэгт хүнэн 3 дугаар биеийн ганц тоо байх юм бол s авна. Өөрөөр хэлбэл жирийн одоо цагийн батлах хэлбэр дээр байвал үйлэг нь s авна гэсэн үг. Батлах хэлбэрийн өгүүлбэрийн үйлэг нь s авна гэж ойлгож байна. А үгүйсгэх хэлбэр дээр she doesn't cleans гэж хэлэхгүй. Өөрөөр хэлбэл clean гэдэг араас энэ тохиолдолд s төгсгөл залахгүй гэдэг. Ингэнэ. За ингээд they don't play football тэд нар хөл бөмбөг тоглодоггүй. She doesn't clean it. Тэр эмэгтэй үүнийг цэвэрлэдэггүй. За ингээд батлах хэлбэр, үгүйсгэх хэлбэр хэлээ. Дараагийн хэлбэр рүү орлоо. Дараагийн хэлбэр маань ерөнхий асуулт. Ерөнхий асуулт. Ерөнхий асуултыг англиар general question гэж хэлнэ. General question. Ерөнхий асуулт. Ямар юм ерөнхий асуулт гэж хэлдэг вэ гэхээр тослох үйлгээр эхлээд yes no гэсэн хариулт заавал шаарддаг асуултыг ерөнхий асуулт гэж хэлдэг. Yes no гэсэн асуулт заавал шаарддаг асуулт. За өгүүлбэр нь заавал туслах үйлгээр эхэлнэ. За тэгвэл жирийн одоо гэсэн туслах үйлэг нь do das гэсэн туслах үйлэг ба энэ тохиолдолд do das хоёрын аль нэгийг сонгож эхэлнэ гэсэн үг. За жишээ үйлээр орчуулъя бүгдээ. Та энд амьдардаг юм уу гэж хэлээ. Та энд амьдардаг уу? За тэгвэл туслах үйлгээр эхэлнэ. Та буюу юу гэсэн үйл эзэн байгаа учраас do гэсэн туслах үйлээр явж байгаа. Do. За. Юугаа тэр хийгээд ерөнхий асуулт хэрхэн үүсэх вэ гэдэг өгүүлбэр төгссөн байрлалын томьёо. За мэдээж туслах үйлгээр эхэлнэ гэж байгаа учраас auxiliary verb өгүүлбэр чи эхэлнэ. Туслах үйлгээр эхэлнэ. За туслах үйлгийн араас үүлийн эзэн орно. За тэрний араас үйл үг тэгээд тусагдхан орж болно. Тэгээд байц орж болно. Англи хэл болон монгол хэлний өгүүлбэр төгссөн байрлалын томьёо эрсдэс ялгаатай учраас энэ англи хэлний өгүүлбэр маань хэрхэн бүтээд байна вэ? Тэр өгүүлбэр дотор байгаа үгнүүд маань хаана байрлаад байгаа юм бэ гэдгийг мэдэх үүднээс энэ өгүүлбэр төгссөн байрлалын томьёог их сайн ойлгож авах хэрэгтэй. Тэгээд энэ өгүүлбэр төгссөн байрлалынхаа томьёоны дагуу өрөөд өгүүлбэрүүдээ гаргаад аваад нэг жишээ өгүүлбэртэй болоод авах хэрэгтэй. Тэгээд тэр өгүүлбэр дотор байгаа үгнүүдэд хувиргаад маш олон өгүүлбэрүүдийг өөртөө бий болгоод тэргээ чанга тод хэлээд тэгээд жирийн одоо цагаар одоо бид бүхэн зөв ярьж, зөв бодож, зөв сэтгэж сурна гэсэн. За тэгвэл одоо энэ юу юм бэ гэхээр жирийн одоо цагийн ерөнхий асуултын өгүүлбэрт хүрсэн байрлалын томьёо. Энэ томьёог ашиглаад бид нар одоо өгүүлбэр хийх гэж байна. Өгүүлбэр зохиох гэж байна. За жишээлбэл та өдөр болгон энд ирдэг юм уу гэсэн өгүүлбэрийг орчуулъя. Та өдөр болгон энд ирдэг үү? За энэ ерөнхий асуулт учраас нөгөө жирийн одоо цагийн туслах өгүүлбэр эхэлнэ гэсэн үг.
Жирийн одоо сэгийн туслах хөлөг нь дүү даас реалын сонгоно. За дүү даас реалын сонгогдод нь ягаад дүүн сонгогдож байгаа юм гэхээр юу буюу та гэсэн үйл хэлсэнтэй холбоотой. За тэгвэл та энд ирдэг үү гэсэн үг хэлж байна. Do you? Эхлээд туслах хөлөг нь орж байна. Do. Дараа нь үйл хэлсэн байх хэвээр you. За одоо үүлэг нь орж ирж байна. Үүлэг нь come. Do you come? Та ирдэг үү? За хаана ирдэг? Энд. Here. Хизээ ирдэг? Every day. Do you come here every day? Та өдөр болгон энд ирдэг юм уу гэж. За юм. За энэ бид нар одоо хүн бүхний мэддэг нэг үг байдаг. Та англиар ярьдаг уу гэдэг. Do you speak English? Do you speak English? Та англиар ярьдаг уу? За. За та сэлдэг үү гэж хэлвэл do you swim? Та энд амьдардаг юм уу гэж хэлвэл do you live here? За. Та сакс тоглодог уу? Do you play basketball? За ингээд дүүтэй өгүүлбэр авчлаа. Одоо бид даас орсон. Өөрөлдөл даасар гэсэн нэг өгүүлбэрийг авъя. За танаа хүү чинь бүжгэлдэг үү гэж асууя. Танаа хүү үүлийн эзэн хүү учраас өөрөлдөл үүлийн эзэн хий учраас туслах хөлөг нь мэдээж даас гэсэн туслах хөлөг хэлнэ. Даас. Даас. Даас одоо үйл хэлс орж иж байна. Your son. Does your son дуулдаг уу? Sing. За. Does your son sing? Танаа хүү чинь дуулдаг уу? За тэгвэл энийг бүгд үүлийн эснийг юу болгоод та дуулдаг уу гэсэн үг рүү хэлж үзье. Тэгвэл do you sing? Та дуулдаг уу? Does your son sing? Танаа хүү дуулдаг уу? Do you sing? Та дуулдаг уу? Does he sing? Тэр ихтэй дуулдаг уу? Гэх мэтэр одоо ингээд эхлээд тухайн үзэж байгаа дүрмээ маш сайн ойлгож авах хэрэгтэй. Тэрний дараа тэр тухайн үгүй дүрмээ ойлгож авчаад тэр дүрмээ өөр юм болгох хэрэгтэй. Өөр юм болгоно гэдэг нь одоо энийг юм өгүүлбэрийн загварыг ойлгож авахтаа тэр өгүүлбэр дотор байгаа үгнүүдийг солиод тэгээд маш олоодаа хийснээр та өөр юм болгож авах гэсэн үг. За 3 дугаарт нь та хэрэглэх ёстой. Хэрэглэнэ гэдэг нь одоо яг энэ өгүүлбэрт үгсийн байрлалыг ашиглаад энэ өгүүлбэрүүдийг ашиглаад та гадаад хүнтэй өөрийнхөө санал бодлыг илэрхийлэх. Өөрийнхөө хүсэж байгаа зүйлээ асуух, хүсэж байгаа зүйлээ ойлгуулах ийм зорилгоор энэ англиг хэрэглэнэ гэсэн үг. За 4 дугаарт нь ерөнхий асуултаа өдрөө хийчлээ. Одоо 4 дугаарх нь ялгах асуулт. Ялгах асуулт. Ялгах асуулт гэж ялгах асуултыг англиар disjunctive question. Disjunctive question. Disjunctive question гэдэг нь ялгах асуулт гэсэн үг. Ямар юм ялгах асуулт гэж хэлдэг вэ гэхээр хоёр юмыг хооронд нь ялгах зорилгоор асууж байгаа асуултыг ялгах асуулт гэж хэлдэг. Ялгаж байгаа хоёр үгийнхаа дунд нь о гэсэн холбоос үгээс тавина. Тэгэхээр одоо энэ батлах хэлбэр, үүсэх хэлбэр ерөнхий асуулт томьёосон шиг томьёолох шаардлагагүй. Өөрөөр хэлбэл юу гэж ойлгох вэ гэхээр та subject буюу үйл хийснийг асууж байгаа бол subject or subject. Өөрөөр хэлбэл тэр ялгаж байгаа хоёр үйл хийсний дунд нь о гэсэн холбоос үгийг тавиал болно гэсэн үг. Хэрвээ та үйл үгийг асуух гэвэл verb or verb буюу хоёр үйл үгийнхаа дунд нь о гэсэн холбоос үгийг тавина. Өөр өгүүлбэрт хүсэн байрлалд ямар нэгэн өөрчлөлт орохгүй. За жишээлбэл та сурдаг уу, ажилдаг уу гэж лээ. Та сурдаг уу, ажилдаг уу. Одоо энэ тохиолдолд үйл үгийг ялгаж байна. Do you study or work? Та сурдаг юм уу? Эсвэл ажилдаг юм уу? Do you study or work? За тэгвэл та дуулдаг уу, бүжгэлдэг үү гэж хэлвэл do you sing or dance? Та зардаг юм уу, худалдаж авдаг юм уу? Do you sell or buy? За
За тэгвэл танаа хүүчин сурдаг юм уу? Эсвэл охин чинь сурдаг юм уу? Гэж асууж байна өдрөө. Танаа хүүчин сурдаг уу? Охин чинь сурдаг уу? Does одоо үүлийн эснийг асууж байна. Үүлийн эснийг асууж байгаа учраас үүлийн эснийг асууж байгаа хоёр зүйлийнхаа дунд нь о тавина. Өөрөөр хэлбэл хүү охин хоёр буюу доотой сан хоёрын дунд о гэсэн холбоосыг тавьж байна. Does your son or daughter сурдаг юм уу? Study. За. Яагаад does байгаа юм бэ? Энэ he эсвэл she. Энэ бол олон тоо биш. Тэр эрэгтэй юм уу, тэр эмэгтэй юм уу гэдгийг ялгаж асууж байгаа учраас does гэсэн туслах хүлээг авчина гэж ойлгож байна. За дахиад нэг үзье өдрөө. Та сурдаг уу, ажилладаг уу гэж хэлвэл do you study or work гэж хэлнэ. Тэгвэл тэр эрэгтэй сурдаг юм уу, тэр эмэгтэй сурдаг юм уу гэж асууж байна. Тэгвэл does he or she study. За. Мөн тэр эрэгтэй сурдаг уу, ажилладаг уу гэж асууж байна. Үйл үг нь ялгаад. Тэгвэл does he study or work. За энэ бол ялгах асуулт байлаа. Ялгах асуултыг дахиад бүгдээ давтахад хоёр юмын хооронд нь ялгах зорилгоор асууж байгаа асуултыг ялгах асуулт гэж байна. Ялгаж байгаа хоёр үг хооронд нь ийм о гэсэн холбоос хэрэглээл тухайн хоёр зүйлийг ялгachна. Тэгэхээр ялгах асуултан дээр бол бүхэл юмыг ялгаж болно. Үүлийн эснийг буюу subject-ийг ялгаж болно. Үйл үг буюу verb-ийг ялгаж болно. Тусагтхан буюу object-ийг асууж болно. Adverbial modifier буюу байцыг асууж болно. Тэр битгий хэл огсрог verb-ийг асуусан ч болно. Жишээлбэл та дуулдаг уу, тэр эрэгтэй дуулдаг уу гэж хэлвэл та дуулдаг уу, тэр эрэгтэй дуулдаг уу гэвэл do you or does he sing. Яг л энэ үйл эзэн you he хоёроо очроос do does хоёроо цуг авч байгаа. Дахиад сонсороо. Do you or does he sing. Та дуулдаг юм уу? Эсвэл тэр эрэгтэй дуулдаг юм уу гэж. За ингээд 5 дахь хэлбэр рүү орлоо. Англиар нь 5 хэлбэр байдаг. Хамгийн сүүлийн хэлбэрийг хийж байна. 5 дахь хэлбэр маань тусгай асуулт байна. Тусгай асуулт. За тусгай асуултыг англиар special question гэж хэлдэг. Special question. Special question. Тусгай асуулт. За ямар юм тусгай асуулт гэж хэлдэг вэ гэхээр асуух үгээр эхэлсэн асуулт болгоныг тусгай асуулт буюу special question гэж хэлдэг. Асуух үг гэхээр what, when, where, why, how long, how often, how many hours гэх мэтээр одоо асуух үг эхэндээ орж байгаа. Асуух үгээр эхлэж байгаа асуулт болгоныг тусгай асуулт буюу special question гэнэ гэж бид нар эхний хичээл дээр болоо 4 хичээлээр үзсэн байгаа. За ингээд тусгай асуулт. Одоо бид нар тусгай асуултын өгүүлбэр төгсгийн байрлалын томьёог хийх гэж байна. Тусгай асуултын өгүүлбэр төгсгийн байрлалын томьёо мэдээж асуух үг чинь тусгай асуух үгээр эхэлдэг бишээ. Special question гэдэг нь тусгай асуулт. Тусгай асуулт нь асуух үгээр эхэлдэг учраас мэдээж хамгийн түрүүлээд question word нь орчихно. Question word. За тэрний дараа auxiliary verb орчихно. За мөн subject орлоо. Verb, object, adverbial modifier. Энэ ташрамд анхааруулахад 4 дугаар хичээл дээр яг нэг заасан байгаа. 4 дугаар хичээл дээр. За тэгээд 4 дугаар хичээл дээр одоо энэ өгүүлбэр төгсгийн байрлалуудын тухай, за тэгээд subject-ыг орчуулад, тусагтхүүнийг орчуулад, adverbial modifier-ыг орчуулад юунд хэрэглэгдэх вэ? Яаж шалгах вэ гэдгийг заасан байгаа учраас та бүхэн одоо энэ хичээлийнхаа 4 дугаар хичээлийг эргэж сайн хараарай гэдэг хүчин зөвлөж байна. За энийг монголчлыг өдрөө. Одоо яг монголоор яг юу гэж байгаа юм бэ гэвэл question word гэдэг нь асуух үг. Тэгвэл одоо энэ тусгай асуулт маань эхлээд асуух үгээр эхлэх юм байна. Асуух үгийн араас туслах үйл үг гарна. Англи хэлний туслах үйл үг гэж байдаг бол монгол хэлний туслах үйл үг гэж байдаггүй. Байхгүй. За тэгвэл туслах үйл үг гарах юм байна. Жирийн одоосгийн туслах үйл үг маань do does байгаа. Do does-аас сонголтоо хийнэ гэсэн үг.
За тэрний дараа үүлийн эзэн орно. Заавал одоо ингэж явах хэрэгтэй байна шүү дээ. Тэгэхээр юу ах юм асах үг орно, дараа нь туслах үйл үг орно, тэрний дараа үүлийн эзэн орно, үүлийн эзнээс үйл үг орно. Ингээд үндсэн өгүүлбэр юм гараад ирж байгаа. Question word, auxiliary verb, subject verb. За хэрвээ тусгатхан орох шаардлагатай гэвэл тусгатхан оруулж болно. Өөрөөр хэлбэл тусгатхан байж ч болно, байхгүй ч болно. За. Adverbial modifier буюу байц. Байцаас орж болно. За тэгвэл одоо энийг бүгдийг нь оруулсан өгүүлбэр авъя. За бүгдийг нь оруулсан өгүүлбэр гэхээр ийм үлэр. Хүмүүс яагаад сондөр хэлэнд англи судалдаг юм бэ гэсэн үлэр авъя. Яагаад хүмүүс сондөр хэлэнд англи хэлийг судалдаг юм бэ? За тэгвэл одоо яг доотлолт нь өөрөө бүдрээ ойлгоод ярилцаа авчи. Why? Question word нь why гэх нь. За хүмүүс гэдэг маань олон тоо байгаа учраас туслах үйл үг мэдээж do байна. За тэгээд энэ тохиолдолд үүлийн эзэн буюу subject нь people гэж орж ирж байгаа. Олон тоогоор why do people. За одоо энэ араас юу орох вэ гэдэг нь харагдаж байна. Мэдээж үйл үг байна. За тэгвэл why do people study. За ийм үндсэн үгээр гараад ирж байна. Энэ үгээрийг орчуулвал яагаад хүмүүс сурдаг юм бэ гэж. Хүмүүс яагаад сурдаг вэ? За цаашаа үргэлжлүүл цогтгоо юм гэж болно. Яагаад хүмүүс англи хэлийг сурдаг юм бэ гэх юм бол одоо энэ өгүүлбэрийн object буюу тусгатгоо нь англи хэлж байгаа. English. Хүмүүс яагаад англи хэлийг судалдаг? Яагаад хүмүүс англи хэлийг судалдаг? Зэ юм болоор орчиж байна. За бүр дэлгэрүүлвэл хаана? At сондөр хэлэн. Сондөр хэлэн англи хэлний төвд яагаад хүмүүс англи хэлийг судалдаг юм бэ? Яагаад хүмүүс сондөр хэлэнд англи хэл судалдаг юм бэ гэж. За. Why do people study English at сондөр хэлэн? За энэ өгүүлбэрээс харахад бүх юу маань өгүүлэлт төгсөн байрлалын томьёо бүгдээрээ орцсон гэж харагдаж байна. За энэ дээр бүгдээрээ жижигхэн тэмдэглэгээ хий. Question word нь why, auxiliary verb нь do, subject нь people, verb нь study, object нь English, adverbial modifying сондөр хэлэн. За ингэж орчиж. За тэгвэл одоо энэ дээр амьдралд нэлээд их хэрэглэгддэг, байнга хэрэглэгддэг, түгээмэл хэрэглэгддэг жишээнүүдийг авъя. За энэ бол та хаана ажилладаг вэ? Та хаана ажилладаг юм бэ? Where do you work? Where do you work? Where do you work? Энэ хүмүүс аа гэж хэлдэг. Where are you work? Энэ бол буруу. Өөрөөр хэлбэл жирийн одоо цаг дээр to be хэрэглэгддэггүй гэж ойлгож байна. Гэтэл одоо хүмүүс ингэж ажиллаад хараад хүмүүсээс төвшин татварчлал аваад ингэж ярилцж байхад маш буруу сурцсан, маш буруу ярьдаг юм хүмүүстэй маш олон таарлаж байсан. Өөрөөр хэлбэл are you study or work? Аа гэж хэлэхгүй. Энэ тохиолдолд do гэж хэлнэ. They aren't play гэж ярьдаг. Энэ асуулт буруу. Are you come here every day? Энэ бол буруу. Do you come here every day? Өөрөөр хэлбэл жирийн одоо сонслог бол do das гэсэн сонслог бол өгдөг байна. Where do you work? Та хаана ажилладаг юм бэ гэж. За тэгвэл энэ өгүүлбэрийг сураад авчих хэрэгтэй. Энэ өгүүлбэрийг ойлгоод авчих хэрэгтэй. Тэгээд одоо энэ өгүүлбэрийг өөрийн болгохын тулд энэ өгүүлбэрийг одоо хэрэглээ болгохын тулд та энэ өгүүлбэр дотор байгаа үгнүүдийг солих хэрэгтэй. Жишээлбэл одоо хамгийн эхлээд энэ work гэдэг өгүүлбэрийг сольж болно. Та хаана ажилладаг вэ гэвэл where do you work? Та хаана сурдаг вэ? Where do you study? Та хаана амьдардаг юм бэ? Where do you live? Та хаана багшилдаг юм бэ? Where do you teach? Та хаана унтдаг юм бэ? Where do you sleep? Та хаана дуулдаг юм бэ? Where do you sing? За үүлийн эзнээ сольж болно. Тэд нар хаана ажилладаг вэ? Where do they work? Та нар хаана ажилладаг юм бэ? Where do you work? Танаа найзууд чинь хаана ажилладаг юм бэ? Where do your friends work? За мөн асуух гэж хэлж болно. Асуух үг.
За энэ тохиолдолд асуух нь та хаана ажилладаг вэ гэд хаана гэсэн үг ирж байна. Хаана? Where. За тэгвэл энэ хаана гэдэг үгийг бусад асуултаар сольж болно. Жишээлбэл та яагаад ажил хийдэг юм бэ? Яагаад та одоо хасан буцаагаар ажиллаад байдаг юм? Яагаад та одоо ийм их цагаар ажиллаад байдаг юм? Яагаад өөр та ажил хийгээд байдаг юм гэж асуувал why do you work? Why do you work here? Okay. За тэгвэл та хизээ ажилладаг юм бэ гэж асууж байна. Хизээ. When do you work? When do you work? Та хизээ ажилладаг юм бэ? За та яаж ажилладаг юм бэ гэж асууж байна. Яаж? How do you work? How do you work? Та яаж ажилладаг юм бэ? За та өдөрт хэдэн цаг ажилладаг вэ гэж асууж байна. Та өдөрт хэдэн цаг ажилладаг вэ? За хэдэн цаг гэж хэлвэл how many hours гэсэн юм асуулт байна. Hours. How many hours do you work a day? Өдөрт, нэг өдөрт. За дахиад сонсороо. How many hours do you work a day? За мөн та юу хийдэг вэ гэсэн асуулт хийж болно. Та юу хийдэг вэ? What do you do? Одоо энэ тохиолдолд work гэдэг нь do гэсэн үгээр солиулж болно. What do you do? What do you do in your free time? Та чөлөө цагаараа юу хийдэг юм? Тийм ээ? За та одоо хэр их ажилладаг вэ? Аль хэр их ажилладаг юм бэ? Гэж асуувал how often? How often do you work? How often do you watch TV гэх мэтэр. За тэгвэл одоо энэ where do you work гэдгээс эхлээд энэ яагаад дүү байгаа асууг нь хаана орох хэвээр юм. Өгүүлбэрийн байрлал маань яаж бүтэх хэвээр юм. Тухайн одоо энэ та хаана ажилладаг гэсэн өгүүлбэр одоо англи хэлний яг ямар бүтцтэй байх хэвээр юм гэдгийг эхлээд ойлгож аваад ойлгож авсныхаа дараа тэр тухайн өгүүлбэр дотор байгаа өгнүүдийг солиод өөр юм болох хэрэгтэй. Тэрнийхээ дараа хэрэглээ гэдэг багш нь өдөр болгоны хичээл дээр ингэж хэлж авдаг. За тэгвэл энэ дүүгээс солих чинь бүгд одоо танаа аав чинь хаана ажилладаг юм бэ гэж асуусан. Танаа аав чинь хаана ажилладаг вэ? Where? Одоо энэ тохиолдолд аав гэдэг үйл хийцэн гарч иж байна. Аав гэдэг үйл хийцэн маань аав байгаа учраас дүү биш, does гэсэн онцлог хөлөг гарч иж байгаа. Does. Where does your father work? За энэ дэр do does хоёр дараа харах хэрэгтэй. Та хаана ажилладаг вэ гэвэл where do you work нь тэр ихтэй хаана ажилладаг гэвэл where does he work? Where does he work? Ингэж байгаа. За тэгвэл одоо яг энэ өгүүлбэрийг сурч авах хэрэгтэй. Энэ өгүүлбэрийг ойлгож авах хэрэгтэй. Энэ өгүүлбэрийг ойлгож авсныхаа дараа бас түрүүчийн зөвснөр үйлгэн солино. Танаа аав чинь хаана ажилладаг вэ? Танаа аав чинь хаана сурдаг вэ? Танаа аав чинь хаана багшилдаг вэ? Танаа аав чинь хаана дуулдаг вэ? Танаа аав чинь хаана амьдардаг вэ? Танаа аав чинь хаана одоо унтдаг вэ? Танаа аав чинь хаана одоо тоглодог вэ гэдэг ч юм уу тийм ээ. Инх мэдэр. За мөн үүлийн эзэн болох аавыгаа сольж болно шүү дээ. Аавыгаа сольж болно. Жишээлбэл танаа ээж чинь хаана ажилладаг вэ? Where does your mother work? Танаа эгч чинь хаана ажилладаг вэ? Where does your sister work? Танаа ах чинь хаана ажилладаг вэ? Where does your brother work? За мөн энэ ёо буюу одоо энэ хамт олонны сольж болно. Өөрөлдөл миний аав хаана ажилладаг, чиний аав хаана ажилладаг тийм ээ? Passive pronoun гэж ярьдаг шүү дээ. За тэр эрэгтэйгийн аав нь хаана ажилладаг? Where does his father work? Where does her father work? Where does our father work? За мөн түрүүн хэлсэнчлэн where гэдгийг солиод одоо яг энэ асуух өгнүүдийг оролцуулаад яг энэ өгүүлбэр дээр ашиглаж болно. Тухайлбал танаа аав чинь яагаад ажил хийдэг юм бэ? Why does your father work? Танаа аав чинь хизээ ажилладаг вэ? Тэгвэл одоо энэ when гэж орж байна. When does your father work? Танаа аав чинь өдөрт хэдэн цаг ажилладаг вэ? How many hours does your father work a day? A day. Танаа аав чинь чөлөө цагаараа юу хийдэг вэ? What? Одоо өөрөлдөл where гэсэн үг маань асуух үг маань what гэсэн үгээр солигдож байгаа. What does your father work in his free time? Танаа аав ч одоо хэр их зурагт үздэг вэ? How often does he watch
TV. За ингэж орчиж байна. За ингээд өнөөдрийн хичээлээр бид нар жирийн одоо цаг маань өгүүлбэрт одоо хэрхэн байрладаг вэ? Одоо жирийн одоо цаг өгүүлбэрт орохоор одоо өгүүлбэрт үгсийн байрлалын томьёо нэг ямар байдаг вэ гэдэг ийм хичээлийг өнөөдрийн хичээлээр бүдрээ үзлээ. Өнөөдрийн хичээлээр хамгийн гол анхаарах зүйл маань англи хэлэнд ийм 5 хэлбэр байдаг. 5 хэлбэр маань одоо энэ өгүүлбэр дотор орохоор одоо ийм байрлалтай байдаг юм аа гэдгийг бүгд маш сайн анхаарал маш сайн ойлгоод авах хэрэгтэй. Нэгдүгüрт нь. Хоёрдугаарт нь туслах уулыг би ингээ улаанаар ялгаж өгсөн байгаа. Тэгэхээр энэ туслах уулгнууд маань одоо яг одоо ямар тохиолдолд дөөнт гэдэг байгаа. Ямар тохиолдолд даасан гэдэг байгаа юм бэ? За одоо энэ ямар тохиолдолд дүү ороод байгаа, ямар тохиолдолд даас ороод байгаа гэдгийг анхаарах хэрэгтэй. Гуравдугаарт нь мөн өмнөх хичээлдэр 12 дугаар хичээлдэр үзсэн үүлг нь эс авдаг. Үүлг нь эс авдаггүй. Ийм дүрм байна. За тэгвэл одоо энэ бүх дүрмүүдийг өөрөөр болгож ойлгож энийг ярианд хэрэглэж сурахын тулд эдгээр зүйлүүдийг зайлшгүй мэдэж ойлгож тэгээ тэрийг хэрэглэх хэрэгтэй гэдэг багш нь зөвлөхөр байна. Ингээд бүгдээрээ асуулт хариултын хэсэг рүүгээ шилжье. За ингээд жирийн одоо цагийн тухай ер нь өмнө заасан хичээлийн тухай мэдэл одоо ойлгож аваагүй юм уу эсвэл нэмж тодруулж ойлгомоор байгаа зүйлийнхаа тухай юу яаж болно бүгдээ багшаас асууж тэр асуултанд нь багш нь хариулъя. Эсвэл нэмж тодруулж. За ингээд сэтгэлдээ уншия. Young brother or old brother гэсэн байна. Энэ яг юу гэж асуусан юм болоо? Лайв хадгалах уу гэж нь лайв маань байн хадгалагдаж явж байгаа. Сондөр хэлний зайны сургуульд сондөр хэлний зайны сургууль гэдэг кириллээр бичээд ороход тэнд хадгалагдаж байгаа. Icon цагийн маань ус өөрсдөр хадгалж байгаа. За тэгээд сондөр хэлний English language center гэсэн хуудсанд бас хадгалагдаж байгаа. Does your brother sing? Танаа дүү дуулдаг уу? Ах дүү хоёрыг яаж ялгаж асуух вэ? Бүгд brother гэд байх юм аа. Танаа ах эсвэл танаа эрэгтэй дүү гэхээр ялгааг нь гаргаж чадахгүй байна хэлж өгнө гэж. За ихэвчлэн одоо энэ яг тухайн амьдрал дээр бол энэ brother буюу энэ юу маань ах гэдгээр ихэвчлэн орчуулагддаг. Дүү гэдгийг одоо тодтолж өгөх тулд younger brother гэдэг маань эрэгтэй дүү, younger sister гэдэг маань эмэгтэй дүү. Өөрөөр хэлбэл одоо танаа эрэгтэй дүү чинь сургууль сурдаг уу гэжлэл does your younger brother study at school ингэж сон. Миний эмэгтэй дүү дуулдаггүй гэвэл my younger sister doesn't sing гэн. Зүгээр одоо дүүгээ дагуулад явж байгаа тохиолдол юм уу эсвэл одоо дүү нь хажуудаа байгаа тохиолдол шууд заагаад явж байгаа тохиолдол brother гэдгээр хэлчихвэл энэ маань одоо дүүгээ ярьж байгаа маа гэдэг ингэж ойлгох юм тохиолдол байдгаа гэдэг мэдээд аваарай. Сайхан ойлгомжтой байна. Баярлалаа гэж байна. За Батбаяр баяр сайхан ди үсгээ яаж бичдэг болцсон монголоор бичээ. За энэ бол бичмэл дээ байхгүй. Ихэвчлэн ерөөсөө ингээд одоо янз бүрийн юугаараа ингэж хамраад ингэж бичдэг. Мөн бичмэлээр бичиж байгаа юм шиг бас ингэж бичих юм тохиолдол байна. Одоо Z үсэг маань бичмэлээр бол энэ шүү дээ. За энэ дээр улбалаад бас нэг юм хэлэхэд үсгийн давталга дээр багш нь guest нэг юм хэлээд байна. Энэ бол A үсэг, том A. Энэ жижиг A. M N O P шочин юу гэдэг лээ? G том жижиг хоёр үсгнүүд ийм адилхан ус бичигддэг юм үсгнүүд байдаг. За D үсэг маань зарим тохиолдолд ингэж бичээд явхад энэ бол буруу зүйл биш ээ гэдгийг бас мэдээд аваарай. Тэгээ хүн өөрсдөө бас бичээ явчихдаг. Зарим хүмүүс ингэж бичдэг. Зарим хүмүүс маань бүр ингэж маш гоёор угалзруулж ингэж бичдэг юм хүмүүс байдаг. Ингээд дүү гэдэг яг ингээд Монголд өсөвч юм шиг бас ингээд бичиж явахад бичмэл талдаа бол буруу дутах зүйл байдаггүй гэдэг багш нэлээ. За болдоо болдгцсан байна. Хаа гэсэн байна. За ерөнхийдөө ингээд асуулт бод маань ингээд дуусчих шиг байна. За ингээд өнөөдрийн хичээлээ ингээд бүдрээ дуусгая. Энэхүү сондөр хэлний английн сургуулийн төв Icon сегментийн хамтран явуулж байгаа англи хэлний
ээлжид хичээл маань ийхүү өндөрлөж байна. Дараагийн хичээлээр бүгдээрээ эх 7 хоногийн баасан гаригийн 13 цагт уулзцаая. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. Баяртай.